Сайн уу? Ану байна. Энэудагийн видеоор би та нартай өөрийн яг одоогийн өглөө болон оройн арьсарчилгааны дэглэмээ хуваалцъя гэж бодлоо. Ер нь яг одоо ямар арьсарчилгааны бүтээгдэхүүнүүдийг би ашиглаж байгаа вэ гэдгийг нэгтгэхэд нэг видео болгоод хуваалцах юм бол магадгүй надтай төстэй арьстай хүмүүс ч юм уу ер нь арьсарчилгаанда өөр зүйлийг илэрхийлж байгаа, ер нь шинэ бүтээгдэхүүнүүдийг олж мэдээ гэж хүсэж байгаа хүмүүст үн цэнтэй байх болов уу гэж бодож энэ видеог бэлтгэлээ. Тэгэхээр яг одоо миний урд нэг ойролцоогоор 10 орчим бүтээгдэхүүн бол байн. А өглөө болон оройн арьсарчилгаанда зарим зөвхөн өглөө, зарим зөвхөн оройд бол ашигладаг. Тэгэхээр нэг олон юм яриад байлгүй бушууш видео руугаа оръё. А би энэ удаагийн видеогоор дурдах бүх бүтээгдэхүүнүүдийг видеоны доор тайлбар хэсэгт бол холбоод өгчихсөн байгаа. Тэгэхээр хаанаас авах вэ гэдсэн асуулт ихрээ асуух гэж байгаа бол бүх мэдээлэл тийшээг бол орцсон байгаа гэсэн үг шүү. За нэмээд хэлэхэд Солонгосын Round Lab болон Graphic-ийн брэндүүдийн одоо бүтээгдэхүүнүүдийг Cloud9 цэгийн менэс бол худалдаа авах боломжтой байдаг. А ингэхдээ Ану гэсэн код ихэрөө ашиглах юм бол зөвхөн энэ видеонд дурдж байгаа гэлтгүй ер нь энэ хоёр брендийн бүх бүтээгдэхүүнийг 5% хөнгөлүүлэн авах боломжтой байгаа шүү. За тэгээд нэмэлт юм гэвэл би яг өөрөө ер нь энгийн хуурай дуу арьстай. Газар энгийн хэвийн гэх юм уу да хэнгийн гэж хэвийн. Хэвийн хуурай дуу бол арьстай. Тэгэхээр энд гарч байгаа бүтээгдэхүүнүүд ийм төрлийн арьстай хүмүүс илүү тохиромжтой байх байх гэж таамаглаж байна. Гэхдээ бүтээгдэхүүн болгон зөвхөн тгийж хязгаарлагдахгүй би тус тусад нь бол яг ямар арьсан тохиромжтой вэ гэдгийг аль болох хилээд яваад байхыг хичээе. Тэгэхээр бүтээгдэхүүнээд би дарааллуулахдаа бол арьс арчилгаанд бол хэрэгэлдэг зөв дарааллын дагуу бол үрж танилцуулах хамгийн зохимжтой байх гэж бодож байна. Тэгэхээр олон шаттай арьс арчилгааны ер нь хамгийн ихний шат бол цэвэрлэгээ байдаг. Цэвэрлэгээний тухайд би яг өөрөө давхар цэвэрлэгээ буюу double cleansing хийх дуртай. Хэдийгээр яг ерөөдөө цар тахал гараад би бас өөрөө эфирийн ажил бас хийхэ болоод ингээд өгснөөс хойш гэрээсээ ажиллах горим руу бол нэлээд хөшөөлцсөн учраас ер нь нүрэ бол бутхаа болчихсон. Гэхдээ нүрэ будаагүй ч гэсэндэ нарны тос хэрглэж байгаа учраас энэ нарны тос болоод магадгүй гадаа гарсан бол орчны бохирдлыг бол цэвэрлэх зорилгоор анхны цэвэрлэгээ буюу тосон суртай цэвэрлэгчийг бол заавал ашиглаж явах хэрэгтэй юм а гэж бол боддог. Тэгэхээр сүүлийн үед бол би анхны цэвэрлэгээнийхээ шатандаа орол Natura брэндийн fermented Camellia Creamy Cleansing Oil-ийг бол ашиглаж байгаа. Тэгэхээр анх ингээд шахаад үзэхээр энэ бол Creamy Cleansing Oil буюу тос гэж нэрлэгдсэн байгаа хэрнээ савнаас гарч ирэхээ тийм гель маягтай бол гарч ирдэг. Гэхдээ алганыхаа дунд ингээд хавсраад үрээд үзэхээр шууд тос руу бол хувирж идэг. Ингээд нүүрэн дээрээ бол түрхээд, илээд, массажлаад, бохирдлоо бол цэвэрлээд, буд хэрэв нүрээ будсан бол будгаа ингээд break down буюу ингээд эвдэлж авдаг. Араас нь бол усаар баг зэргийн ус түрхэд эмүүсжүүлж авсныхаа дараа угаа цэвэрлэх хамгийн тохиромжтой санагдсан. Надад энэ бүтээгдэхүүний яг юм texture буюу юм бүтцэн нилээд за энэ тэр гель гэж нэрлэжсэн араа нилээд хамгийн сонирхолтой байсан л авч явахдаа ч гэсэн эвтээхэн санагдаад байгаа юм. Юу ихэд юм памптай буюу одоо иймэрхүү гар гашаа диспенсерд юу хийм бэ? Гожуулдаг төөрөмжөөс илүү юм таглаатай байх нь бол авч явахдаа илүү эвтээхэн санагддаг гэж хэлж байна. А миний хувьд энийг бол яг хуурай энгийн ер нь бүх төрлийн арьстай хүмүүс үйл ашиглах зохимжтой. Учир нь ерхдөө угаагаад ингээд цэвэрлж байгаа учраас ер нь цэвэрлдэг арьсан дээр үлддэггүй бүтээгдэхүүнүүдд бол заавал яг зөвхөн тийм арьсан зориулсан гэж нэрлээд байхаа хүч бүтээгдэхүүнүүд бас байх албагүй юм шиг бол надад санагдсан. А нэг юм анхаарах хэрэгтэй. Миний ингээд надад одоо мэдрэгдснээр тийм хүнд будаг одоо heavy makeup гэж нэрлдэг ийм том амар тод ийм тентээ эсвэл айгүй усанд уусдаггүй сормосны будаг ч юм уу гихмит зүйлсийг бол арилгахтаа бас тиймш сайн биш байж магадгүй. А гэхдээ нүрээ хөнхөн буддаг эсвэл нүрээ буддаггүй ч юм уу тийм хүмүүс бол энэ тос бол хангалттай санагдсан. Өөрөөр хэлбэл миний хэрэгцээнд бол яг энэ тосыг миний одоогийн хэрэгцээнд айгүй хангалттай санагдж байгааг энэ дээр ер нь ашиглахад айгүй тийм ямар ч үнэргүй учраас хэрэглэхэд айгүй зүгээр юм байлээ. А би Natura-ийн бүтээгдэхүүнүүдийн нийтээ 9 бүтээгдэхүүнийг ашиглаж үзэж нийтээ 2 ревю видео хийсэн. Энийг бол бас 3 дахь видеон дээр илүү дэлгэрэнгүй ревюг нь багтаана гэж бодож байгаа. Тэгэхээр энэ талаар бүр илүү гүн гүнзгий ревю сэтгэл сонсомоор байвал тэр видеог бол хүлээж аваарай. Удахгүй тэр видео бол очно. За тэгэхээр эхний шатны цэвэрлэгээний хувьд бол ийм байна. За 2 дахь шатны цэвэрлэгээ буюу усан суурьтай цэвэрлэгчийн тухайд бол Rovictin брэндийн Skin Essentials Conditioning Cleanser энийг бол ашиглаж байгаа. Бүтцийн хувьд маш юм шинхэн учраас надад айгүй тийм хурдан дуусч магадгүй юм шигээ санагдсан. Нэг удаагийн пампор буюу за эндээс ганцхан удаа дарахад л нилээд хэмжээний бүтээгдэхүүн гараад ирдэг. Тэнгүүт би рефлексээр яг хоёр дарах гэдэг юм байлээ. Тэгээд бодхоо ерхэд яг хурдан тэр юугаараа одоо дадлаараа тэр зуршлаараа ингээд хоёр дараа дах юм бол энэ яг урд нь дуусгаж магадгүй. А гэхгүйгээр ганцхан памп гэхдээ яг үндэ нүүрэнд бол хангалттай. Усан цэвэрлэгчийн хувьд аваад үзэхэрэг нь Rovictin брэндийн яг Америк вебсайт руу нөрөөд үзэхээр
Aqua Rich гэдэг нэртэй коллекц нь бол багтж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл одоо тийм илүү хуурай дуу, тэ энгийн дуу арьстай хүмүүс ашиглаад хамгийн зохимжтой бүтээгдэхүүн гэж бол ойлгож болох байх. Заримдаа тослог арьстай хүмүүс болохоор тосыг айгүйх ингэж арилгадаг. Ер нь нүрийг хидийгээр тэм гүрчээсэн цэвэрхэн болгож болдоггүй ч гэсэн дэ ерөөхдөө нэлээд сайн цэвэрлэлтэй бүтээгдэхүүнүүд бол ашиглах сонирхолтой байдаг юм байлээ. Тэгэхээр магадгүй тийм төрлийн бүтээгдэхүүнүүд дуртай хүмүүс энэ нэг юм надад таалагдсан шиг бол таалагдахгүй байж магадгүй. Гэхдээ хэрэглэж болно хангалттай. Тэгээд skin conditioning cleanser, conditioning cleanser гэсэн байгаа учраас өөрөө нөгөө pH-ийн төвшин яг арьсны төвшөндөө айгүй ойролцоо байдаг учраас арьсыг нөгөө савн шиг хит гүлчилэгдэггүй эсвэл хит хүчлэлэг биш учраас ямар ч төрлийн арьсныг арьсны өөрийн pH-ийн баланс буюу 4-6 орчим тэрэ байгаа тохиолдолд тэр нь хамгийн зохимжтой зүйл юм байлээ. Дээрэс нь hypoallergenic гэсэн учраас нөгөө арьсанд ямар нэгэн хашвал бас өгөөд байдаггүйгээр явал айгу зүгээр санагдсан. Монголд бол аль хэдийн альбиосор борлуулаад эхэлсэн байгаа учраас Protectin brand хэд хэдэн одоо борлуулагчдэр бол борлуулж байгаа юм байна лээ. Миний хувьд бол Cloud9-аас авчихсан. Тэгэхээр бол айгу хүртээмжтэй. Монголоос бол олоход айгу амархан бүтээгдэхүүн. Гуужуулагчийн шатанд би тийм бит гуужуулагч буюу scrub ашиглагаас илүүтэй химийн одоо гуужуулагч нар ашиглахыг хүсдэг. Яг AHA, BHA төрлийн хүчлүүдийг бол та нар аль хэдийн сонсож байсан байх. Миний хувьд яг одоогоор бас натурын брендинг glycolic acid resurfacing solution 8% ашиглаж байгаа. Гликолийн хүчлүүлэлэг AHA төрлийн буюу alpha hydroxy acid төрлийн хүчлүүд дундаа бол хамгийн өргөн ашиглагддаг хүчлүү одоо хамгийн өргөн тархсан хүчлэн. Молекулын хэмжээгээр ч хамгийн жижиггүй учраас ер нь хамгийн гүн рүү орж ирэх цэвэрлэдэг төрлийн хүчил байгаа юм л да. Гэхдээ AHA төрлийн хүчил бол усанд уусдаг төрлийнх учраас нэг тийм яг тосыг бол нэвтэлж авдаггүй. Дээрээс өөрөлдөлт нэг тийм батханд бол тустай гуйжулагч биш. Батханд бол BHA төрлийн хүчлийн зохимжтой. Гэхдээ миний арьсын төрөлд бол үзэхээр илүү AHA төрлийн хүчил бол зохитдаг. Учир нь хуурай арьстай учраас яг нүүрнэх өнгөн эсхийн одоо үгцэн арьсыг гуйжуулж байх шаардлага бол надад чиг арьстай хүмүүстэй байдгийн дээр нэмээд AHA төрлийн хүчлийн хамгийн гой зүйл нь ерөнхийдөө хөвшөлтөө сэргийлэх үйлчилгээнд одоо хөвшөлтөө сэргийлэх үр дүн үйлчлэгийг бол хамгийн сайн үзүүлдэг бүтээгдэхүүнүүдийн нэг юм байлээ. Тэгэхээр миний хувьд яг одоо өөрийнхөө насаа бодоод үзэхэд би хөвшин биш л дээ. Гэхдээ өөрийнхөө насаа бодоод үзэхээр урьдчилан сэргийлэх бүтээгдэхүүнүүдийг ашиглаж явах хэрэгтэй гэж үзэж гликолийн хүчлийг бол ашиглаж байгаа. Энийг бол би одоогоор бол өглөөний арьс ашиглахны хувьд ашиглаж байгаа. Гуйжуулах шүршлүүдийг бол ихэнхдээ оройн арьс ашиглахны хувьд ашиглах нь зохимжтой гэдэг. Гэхдээ би оройдоо бол ретинол ашигладаг учраас AHA хүчлээ өглөөдөө ашиглаад араас нь нарны тосоор та хамгаалцдаг учраас боломжтой гэж үзэж байна. Нэг хэсэг би энийг яг өглөө болгон ашигласан. Тэгэхэд бас жоохон арьсаа эмзэгшүүлэгчтэй болоод ирэнгүүт одоо 7 октоо 1-2-оос 3 удаа ашиглаж байгаа. Тэгээд дэвтэр дээр яг тухайн өдөр химийн гуйжуулагч боيو одоо энийг ашигласан уу юу тэмдэглэж явж байгаа. 7 октоо 1-2-оос 3 удаа нэг өнжид нэг удаа ч юм уу, 2 өнжид нэг удаа ч юм уу энийг бол ашиглачихад айгүй зүгээр санагдсан. Яг гликолийн хүчлийн энэний тухай бас дэлгэрэнгүй мэдээлэл би сүүлийн натурын брендийн 2 дахь ревюн дээр бас урддаж байсан. Тэгэхээр хэрвээ бас яг энэ бүтээгдэхүүний тухай илүү дэлгэрэнгүй сонсхийх юм бол тэр видео руу орж үзээрэй гэж зөвлөмөр байна. Арьсаа усалж чийгээр хангая гэж байгаа бол тонер болон эссенсийн шатанд бол ашиглах бүтээгдэхүүн чинлээд чухал байх. Миний хувьд сүүлийн хуцаанд ерөөхдөө хоёр янзын бүтээгдэхүүнийг хольж ашиглаж байгаа л да. Ялангуяа илүү халуун өдрүүдэд л хөнгөн айгу тийм шингэн бүтээгдэхүүн ашигламаар санагдаж байгаа өдрүүдэд бол би Beauty of Jisoo-ны Ginseng Essence Water-ыг бол ашиглаж байсан. Essence water учраас ягдгүй essence ч юм уу гэж бодох нэ water буюу илүү усан ийм бүтэстэй учраас яг төвнөрний шатанд бол зөхиод байгаа. Тэгэхээр миний хувьд заавал төвнөр болон essence-ийн шатыг хоёуланг нь хэрэглээд байх шаардлагагүй байдаг учраас ерөөд энэ хоёр шатыг нийлүүлчихдэг. Тэгээд тэр хоёрын нийлүүлсэн нэг гоё төвс хувилбар нь ginseng essence water ла. Fermented гэдэг чинь юу вэ? Эсгсэн. Ginseng буюу хүн орхиодын одоо ийм дэвтээсэн ийм усыг эсгэж гаргаж авсан учраас ер нь fermented буюу ийм эсгсэн бүтээгдэхүүнний арьс ачлагын айгуу сүлүүд нилээд хэвтэх юм дээр орж ирээд байгаа. Тэр ихнийчний цэвэрлэгэн дээр ч гэсэндээ бол fermented бүтээгдэхүүн бол байсан. Тэгэхээр энэ яг илүү давхар тийм эсэлдүүлсэн, илүү арьс нь тэжээлүү, илүү арьсыг яг илүү антиоксидантаар хангах зорилготой байгаад байгаа санагдаж байгаа. Дээрэс нь энэ essence water бол яг миний арьсыг айгуу гой усаар хангаж өгдөг. Ер нь хүнд санагдахгүйгээр ингээд ус шингээд орчдөг учраас халуун өдрүүдэд нүүрэн дээр нэг их тийм зүйл давхарламааргүй байгаа өдрүүдтэй бол энэ essence water-ыг ашиглах нь бол зүгээр санагдсан. Тослог арьстай хүмүүс ч зөвхөн магадгүй учир нь бүтцийн хувь нэлээд их
хүнхэн учраас надад бол бүх төрлийн арьстай хүнд бол энэ essence water тохирох болов уу гэж бодож байна. Нин ялангуяа зуны үйлрэлт хамгийн цохимжтой байх. Зааран арьсандаа илүү тижэл өгмөр санагдсан жоохон одоо жинтэй юм хэрэглэмээр санагдсан өдрөддөө бол Round Lab branding soybean nourishing toner буюу за яг өөрсдийнх нь шар буурцгийн хандтай арсыг тижэлээр хангах төвнэрийг ашиглажсан. Хэдийгээр төвнэр гэсэн нэртэй боловчийг нь шингэн бүтцэн яг саяны essence water-тай харьцуулахад арай хүнд, арай тийм одоо юу хиймдээ арай тийм баялаг бүтцээ санагдсан. Тийм учраас яг юм начиг одоо хуурай энгийн дуурстай хүнд бол яг юм тижэл өгөх зориултаар хэрэглэхэд зүгээр байх. Миний бодлоор яг хуурай арьстай хүмүүстэл цохимжтой байх болов уу? Туслаг арьстай хүмүүст бол энэ бүтээгдэхүүн яг энэ нь бол нэлээд хүнд санагдаж магадгүй. Гэхдээ Round Lab brand дээр угаасаа бусад төрлийн арьстай хүмүүст зориулсан эмзэг, туслаг арьстай хүмүүст зориулсан энэс илүү хөнгөн тоонрууд байдаг учраас заавал зөвхөн энүүгээр Round Lab-ыг болоод төсөлөд хэрэггүй. Гэхдээ миний арьсанд бол энэ нэг цохимжтой байсан. Soybean нь өөрөө бас аюу харцсангүй антиоксидант үйлчил гэтэн дээр яг юм тижэл өгөх өндөр ойлгоо сайн юм бэл энэний ялангуяа бас яг зуны үйлрэлт арсинг борлоод байгаа үед буцааж цайруулах тий PIH-ийн эсрэг үйлчлэгийг үзүүлэх орц найрлуулж гэсэн энэ дотор л орсон юм бэлээ. Би яг энэ бүтээгдэхүүний дэлгэрэнгүй ревюгээ бол өмнө нь Round Lab брендийн бүтээгдэхүүнүүдийг сэтгэлээ нэгтгэн хуваалцчихсан видеон дээр бол дурдж байсан. Тэгэхээр тэр лөө орж илүү дэлгэрэнгүй мэдээллийг бол үзээрэй. Би яг тэр видеон дээр хэлж исэн үзэл бодлууд маань бол одоо бол өөрчлөгдлөөгүй байгаа шүү. Яг видео бичих явцад тог тасарчул яах вэ? Гэрлнүүд маань тарчлаа. Гэхдээ яа дим? Угаасаа заавал like thread on үршүүлэх хэрэгтэй. За тэгэхээр арьсарчлагын дараагийн шат бол яг эмчилгээний шат юм шиг санагддаг шүү. Угаасаа тийм байдаг. Тэгэхээр эмчилгээний шатанд бол серум болон ампул гэсэн ерөөхдөө нэртэй бүтээгдэхүүнүүдийг ашиглан цохимжтой байдаг л да. Миний хувьд яг эмчилгээний шатанд бол өглөө болон оройд хоёр өөр төрлийн бүтээгдэхүүнийг ашигладаг юм. Тэгэхээр өглөөний арьсарчлагынхаа үеэр бол нийлүүтэй витамин С агуулсан бүтээгдэхүүн хамгийн цохимжтой байдаг. Антиоксидант төрлийн юм. Тэгэхээр өглөөдөө бол би сүүлийн үед дандаа Milano CC Anti-Spot Advanced Anti-Spot Treatment Essence билүү. Roto брендинг энэ бүтээгдэхүүнийг бол ашиглаж байгаа. Нэг юм жижигхэн 20 мл-ийн савлгаатай мөртлөөс энийг бол Essence гэж нэрлэдэг байгаа. Гэхдээ би бол энийг Spot Treatment хийх яг юм ерөөхд нь нэгдсэн серум хэлбэрээр бол ашиглаж байгаа. Анх хэрэглэж үзсэд амар таалагч байжсэн чинь Gothamista бас энд айгуу дуртай юм байлээ. Тэгэхээр ерөөхдөө Монгол энтузиастууд ерөөхдөө энэ витамин С нэг айгуу дуртай болж ирж байгаа шүү. Discord group дээр Discord channel дээр бидний ярьж байгаагаар бол тийм. Тэгэхээр тийм байна. Тэгэхээр витамин С-ийг өглөөний арьс ашиглахад ашиглахын гол давуу талууд юу байгаа вэ гэдгийг бас миний тусаас саяхан хийжсэн витамин С-ийн тухай видеоноос бас дэлгэнгүйгээр норж үзээрэй гэж хүсмээр байна. Яг энэ бүтээгдэхүүний тухайд бол би дараа нь бас тусдаа нэлээд удаан ашиглаж байгаа өөрийнхөө нөө beauty Instagram хаяг дээрээ гоо сайхны тухай контентийг Instagram хаяг дээрээ дэлгэрэнгүй мэдээлэл бас оруулнаа. Яг хувь хэмжээ витамин С-ийн агуулмжийг нэг шууд олоход төвөгтэй байгаад байгаа учраас яг одоо энэний талаар нэг илүү дэлгэрэнгүй юм ярьж болж чадахгүй. Гэхдээ өглөөний арьс ашиглахны үеэр бол ашиглаж байгаа витамин С бол Milano CC. За харин оройн арьс ашиглахны үеэр түрүүн дурдж байсанчлан би retinoid ашиглах дуртай. Тэр дундаа бол retinol ашиглаж байгаа. Энэ бол натурийн брендинг Retinol Complex Serum. Complex гэж нэрлэж байгаа шалтгаан нь яг retinoid төрлийн 3 билүү 2 янзын өөр retinoid-ийг нэг дор агуулсан учраас complex болгочихж байгаа. Нэг нь бол retinol, нөгөөх нь бас bakuchi бол байгаа юм билэ. Нэмээд ямар palmitate билэ. Тэр бас орж ирж ирсэн. Яг retinoid-уудын тухай ер нь арьс ашиглахад үзүүлэх нь retinoid боо витамин А-гийн тухай би бас тусад нь видео хийжсэнийгээ дээр card хэсэг болоод би доор тайлбарчлалт оруулчихъя. Яг retinoid нэг ямар учиртай байх гэдэг үтэндээ сольж мэдэх боломжтой байх бах. Тэгэхээр оройн арьс арчилгааны үеэр яг арьсыг ингэж за гуужуулах гэж бол хэлж болохгүй. Энэ бол зөвхөн арьсыг нөхөн түлжүүлэх зориулалттай нүүрэн эсхийг одоо ингэж удамгаагаад шинэ арьсны эдис бол түлжилтийг дэмждэг бүтээгдэхүүн учраас ер нь өглөөд гэлтгүүр нь оройд ашигла илүү тохиромжтой гэж үзэж би оройн арьс арчилгааны үеэр энэ бүтээгдэхүүнийг бол хэрэглэж байгаа юм. Гэхдээ одоо хангалттай нарны тосоо хэрэглэж дахин бол өглөөдөө ч гэсэн хэрэглэж болно л доо. Гэхдээ илүүтэй оройд нэг удаа хэрэглэж байвал зүгээр байх бах. Ретинолыг илүү эмзэг арьстай хүмүүс анх удаа хэрэглэж байгаа тохиолдолд 7 хоногт нэгээрс эхлүүлээд аажмаажмаар бол дасгадаг юм байлээ. Миний хувьд бол тэгж дасгасаар гаад одоо бол орой болгон хэрэглэсэн ч үл болох боломжтой болсон байгаа учраас одоохондоо бол орой болгон арьс ашиглахны үеэр эмчилгээний шатндаа бол ретинол комплекс серумиг
төрмийн энийг бол хэрэгжилж байгаа. За зохины тосны тухай хүмүүс айгүй асуудаг. Ер нь зохины тос хүнд хэрэгтэй юм уу, үгүй юм уу гэд. Би бол яг одоо бас дахиад Natura Remy Multi Peptide Eye Cream-ийг бол зохиндоо бол хэрэгэлдэг. Ингээд зөвхөн өглөөний арьс ажиллагааныхаа үеэр хэрэгэлдэг. Зохины тос хэрэгснээр яг энэ хавийн зох хавийн арьсууд ингэж бунцайж, бумбайж үндсэндээ энд байгаа нөгөө хялгасан үршлэнүүд бас ингэж бүдгэрдэг учраас яг тэр зориултаар нэлээд өглөөний арьс ажиллагааны үеэр нэг ялангуяа хэрэг мейкап хэрэглэх гэж байгаа бол тэр доор нь хэрэглэх нь арай зохимшоо санагдсан. А заавал нөгөө зохины тос ул хэрэглэх албагүй гэдгийг бол яг юм арьс ажиллагааны мэрэгчлэнүүдлээд хэлдэг л да. Ер нь бол жоохон үнтэйл чигшүүрэх тос болохоос биш. Энийг бол заавал зохины тос ул хэрэглээд ах шаардлагагүй гэж үздэг юм билэ. А гихтээ үнэхээр зөвөр өөрөө таалагддаг бол өөрт чинь зохины тос хэрэглэх нь дуртай байдаг бол зохины тос хэрэглэж болтгүй л яг угаасаа болохгүй гэдэг юм байхгүй. Тэгэхээр би бас яг энэ Natura-ийн энэ тосыг бол турших зорилгоор яг Multi Peptide Eye Cream-ийг хэрэглэж байгаа. Энэ брэнди хамгийн анх гаргажсэн коллекц донд багтажсэн амгийн нөгөө хуучны бүтээгдэхүүнүүдээс нь одоо л үед туршиж үзэж байгаа юм. Би түрүүн нийлжсэнчлэн одоо энэ fermented camellia creamy oil-тэйгээ хамтдаа бас нэг видеогоор нэг дор нь review нь бас хүргэнэ гэж бодож байгаа. Нийт 4 бүтээгдэхүүн туршиж үзэж байгаа. Нэгдсэн байдлаар видеогоор бас сэтгэлдээ хуваалцсан. Одоогоор л ямар ч пептидтэй учраас энэ бол таалагдчих. Яг л пептайд учраас энэ авийн зөв хавийн одоо арьсанд маань хэрэгцээтэй зүйлийг бас өгч байгаа байх. Гэхдээ заавал байх хэрэгтэй юу гэвэл би мэдээж албагүй гэж хэлнэ. Гэхдээ зүгээр байгаа учраас яагаад хэрэгжилж хийж болохгүй гэж. Ямар ч арьс ажиллагааны төгсгөлд бол бүх арьсандаа өгсөн тижээлээ ингээд нөгөө төгжих зорилгоор бол чийшрэх тосыг бол хэрэглэх хэрэгтэй байдаг. Харин өглөөний арьс ажиллагааны үеэр мэдээж нарны хэд яан туянаас хамгаалах бүтээгдэхүүнийг заавал хэрэглэх хэрэгтэй шүү. Тэгэхээр миний хувьд сүүлийн өдрүүд яг энэ хоёр шатыг бол нийлүүлчихэж байгаа өглөөний арьс ажиллагаандаа. Тэгэхээр тэрэндээ бол зориулж Round Lab branding Birch Juice Moisturizing Sun Cream SPF 50 нэмэх PA 4 нэмэхтэй бүтээгдэхүүнийг ашиглаж байгаа. Сүүлийн нөгөө арьс арчилгааны нэг ялангуяа солонгос арчилгааны арьс арчилгааны бүтээгдэхүүн дундаас нарны тосны скандал нэлээд дэлгэцсэн шүү дээ. Тэрнийг бол яг давж гарсан нарны тос байгаад яг дахин туршилтыг хийж үзээд 2021 он дахин найруулгын шинжилгээд формуляцийн хийгээд тэгээд дахиад нөгөө шимжиж үзэхэд энэ шошгон дээр байгаа нарны хэдийн туяас хамгаалах фактортой бол хүрсэн. Би энэ талаараа бас яг энэ Round Lab брендийн сайд үрдэжсэн бүтээгдэхүүнүүдийн ревюн дээр энэ хоёр бүтээгдэхүүнийхэн талаар аль алиг нь бол дуурсан байна. Тэндээс бас энэ тосын тухай дэлгэрэнгүй миний үзэл бодлыг тэндээс сонсоорой. Cardsx болон видеоны дор тайлбарлах сохол бичсэн байгаа. Тэгэхээр энэ тосон дээр яг нөгөө чишүр 100 байгаа учраас нөгөө олон бүтээгдэхүүн айлбарлах хэрэглэхгүй тул зарим шатууд ингээд нийлүүлээд явчих боломжтой тохиолдолд бол нийлүүлэх хичээдэг. Тэгээд энэ үрэг moisturizing cream буюу яг чишүрэх тос учраас нэмээд нарны одоо хэдийн тоос хамгаалдаг учраас хамгийн цохимжтэй. Хуурай арьстай, хуурай ингээд арьстай над шиг хүнд бол яг байгу болдоггүй арьсыг усалж өгдөг тос байгаа. Өөрөө бол органик фильтрүүдийг агуулсан 4 органик фильтрүүнүү Tenosor, Bass, Juvenility, AMA гих мэтчлэнгээр би яг энэ review video-нд дээр илүү дэлгэрэнгүй ярьсан байгаа. Тэндээс орж үзүүлэх илүүдэр шүү. Гих мэш яг зөвхөн органик фильтрүүдийг бол агуулсан учраас нүуний арьсан дээр нэг цагаан тийм фильм уу цагаан тийм давхрууг үлдээдэггүй нөгөө буцаад нэм цэхилгэж гэдэг шиг тийм зүйл хийдэггүй. Нэмээд одоо араас нь будаг түрхэхэд хэрвээ мейкап хэрэглэдэг бол түрхэхэд бол гоё шингээхэд бол дэмжиж л өгөх юм байна. Тэгэхээр энэ бол айгүй гоё. Одоо энэ сав маань яг энэ видеог бичиж явах үеийн байдлаар бол энэ сав дуусах гэж байгаа. Тэгээ би аль хэдийн 2 дахь сав бол аваад бэлдээ тавьсан. 2 дахь сав маань бол ийм хэрцэгтэй хэрцэг. Энийгээ дуусгаарай. Энийгээ задлаад өршөө ташгилаад явна. Тэгэхээр надад энэ дарны тос угаас амар тэгж таалагдсан байгаа даа. Эй бурхан минь. За тэгээ оройн арьс арчилгааны хувьерсэн мэдээч хэрэг чишүүрт тос хэрэглэх хэрэгтэй. Гэхдээ нарны хэдийн туянаас хамгаалах фильтртэй тосэр бол дуусгаж болохгүй учраас ямар нэгэн нарны тийм нэг фильтргүй тос ол хэрэглэвэл зүгээр. Тэгээд би энэний өмнө бол яг Round Lab-ийн одоо яг энэ soybean nourishing toner-ийн хос одоо nourishing cream-ийг нь ашиглаж ийсэн. Дэгэнгүүтээ дахиад дараа нь өөр байдлаар туршиж үзье гэж бодоод ялангуяа энэ нарны тос надад амар таалагдсан учраас эннийхэн тосыг туршиж үзье гэж бодоод ингэж авсан байгаа. Энэ бол Round Lab брендинг Birch Juice буюу за хустай усны модны шүүстэй бас moisturizing cream гэж чигшүүрч тосно байгаад байгаа. Үндсэндээ энийг бол бас л өөр юм potent багтаагаад cream болгоцсон тос юм бэлээ л дээ. Гэхдээ нөө нарны фильтргүй учраас оройн арьс ажиллагаа хэрэгжилж болно. Гэхдээ хуурай арьстай хүмүүс байлаа гэх юм бол өглөөдөө ч гэсэндээ хэрэгжилж дараас нь дахиад нарны тос түргэсэн ч болно. Миний хувьд зөвхөн өглөөдөө бол нарны тосоор ашиглаж байгаа учраас энийг зөвхөн оройн арьс ажиллагааны хувьэрлүүдэд хэрэглээд байгаа. Тэр Round Lab брендинг бүтээгдэхүүний review видеон дээр бол энийг бол багтааж байгаагүй. Тэгэхээр тэрнэр багтааж исэн soybean nourishing creamтэй харьцуулахад энэ Birch Juice Moisturizing Cream нь арай хөнгөн бүтэцтэй юм байлаа. Арай усан. Гэхдээ нөгөө бүр gel cream шиг тийм усан биш.
Тийм болохоор яг илүү холимог, тэ энгийн хэвийн арьстай хүмүүст бол хэрэглэхэд зохимжтой байх бах. Хуурай арьстай хүмүүст бол би хизээ тэр нөгөө тосыг нь соёбинтэй тосыг нь бол зөвлөн. Гэтэ энийг бол мэдээч зуны үйлрэлтэй бол хэрэглэж болно л доо. Зүгээр. А тослог арьстай хүмүүст бол бүр gel cream энэс ч хөнгөн тос илүү таалагдах байх гэж бодож байна. Айгуу тийм юугүй тийм элдэм янзын өнөргүй айгуу тийм цэвэрхэн энгийн тос хэрвээ хайж байгаа бол дээрэс нь илүү ямар төрлийн арьсан цохимжтой юм да гэж бодсон тос хайж байгаа бол энэ айгүй зүгээр бүр хэтэрхий тослог эсвэл хэтэрхий батг гарамтхаа биш л бол энэ бол төрлийн арьсан ямар төрлийн арьсан бол зохих боломжтой тос шиг надад санагдсан. Соёбинтэй одоо цувралаасаа илүү надад энэ цувралыг таалагдж байгаа. Яванда энийг нь хэрэгэр дуусгачаад энийхэн төмнрийг бол дараа нь ашиглаж үзэх бодолтой байна. Гэтэл тихүүгүй юм итгэхгүй ямар ч байсан. Тийм байна. Тэгэхээр яг одоо миний өөрийн арьс ашиглаханд ашиглаж байгаа бүтээгдэхүүнүүдийн манд хувьд гэхэд бол ийм байна. Дахин сануулхад сая дурдсан бүх бүтээгдэхүүнийг би видеоор тайлбарлахад бол холбож өгсөн байгаа. Заримыг нь бол би яг Америкаас өөрөө захиж авч ирсэн бол дийлэнх нь за бараг тал нь юм уу да бас яг Монголд бол борлуулагддаг одоо аль биесний дистрибьюторуудаар бол дамжуулан борлуулагддаг бүтээгдэхүүнүүд байгаа. Тэдгэрийг нь би яг тэр веб хуудсуудыг нь холбоод өгчихсэн байгаа шүү. Тэгээд дахин мөн дахин сануулхад Rovictim болон Roundla брэндийн бүтээгдэхүүнүүдийг ямар ч бүтээгдэхүүн байж болно. Заавал энэ видеонд дурдсан байгаа лгүй. Бүтээгдэхүүнүүдийг Cloud9CMN-ээс худалдан авахтаа Anu гэсэн купон кодыг идэвхжүүлэх юм бол бүх бүтээгдэхүүнээсээ 5% хөнгөлүүлж байгаа шүү. За миний тэгэхээр саяны зуны арьс ачлагааны маань бүрдэл хэсгийн хувьд бол нэг иймэрхүү байла. Дараагийн арьс ачлагаагаар бол ачлагааны тухай видеогоор арай өөрчлөлт л орсон байна гэж бодож байна. Илүү намрын өнгө айс орсон, илүү тижэл өгөх зориултай бүтээгдэхүүнүүд бас арьс ачлагаанд маань бол орж ирж магадгүй мдаа гэж бодож байна. Тэгэхээр энэ видео таалагдсан бол лайк дараарай. Та нараа өөрсдийнхөө арьс ачлагааг нэвтрүүлчихсэн байгаа зүйлс юу байгаа вэ? Тэрийгэ видеодоор коммент хийгэр хуваалцаарай гэж хүсэмээр байна. Мөн нэмээд сая дурдсан бүтээгдэхүүнүүдээс та нар төрсөн хэрэв ашиглаж үзчихсэн бол ямар сэтгэл төрсөн бэ? Тэрийгэ ч гэсэндээ доор хуваалцаарай гэж хүсэмээр байна. За мөн түнш зөвхөн YouTube дээр гэлтгүй миний яг гоо сайхны бүтээгдэхүүнүүдийн тухай контент бол оруулдаг тусдаа Instagram хаяг байдгийг би энэ дуудлаа ингээ харуулчихъя. Ийшээ ороод ирээрэй хэрвээ арьс ачлагаа гоо сайхан сонирхдаг бол тэр хаяг дээр бас илүү байнгын conversation YouTube-ээс илүү их яриа бол өрнөдөг гоё community ш тэнд бол үүсчихсэн байгаа нэмээд Discord ч гэсэндээ энэ дээр Discord server ч гэсэндээ үүсцэн байгаа шүү. Тэгэхээр тэр мэдээлүүдийг би бүгднийн видеонд ор тайлбарлахад бол холбочихъя. Ирээрэй. Like дээр хамартав. Subscribe хийгээгүй байгаа бол энэ дор байгаа. Subscribe гэсэн товчи дээр хажууны хойдарчих юм бол намайг шинээр видео оруулах болгоно notification очих болно шүү. Хамтдаа ярилла. Дараагийн видеогоор тоглохгүй. Иргээ.